түлэгдэлтээс сэргийлэх хамгийн гол шийдвэр бол эцэг их асран хамгаалагчийн хариуцлагын асуудал. Гэмтлээс үлдсэн хор хөнөөл их байдгийг судалгаагаар тогтоож, ихэнх тохиолдолд бага насны хүүхдэд тохиолддог учраас тэдний ирээдүйд сөрөг нөлөө үзүүлэх нь их байдаг байна. Бүр цаашлаад амь насанд хүртэл нөлөөлөх эрсдэлтэй гэмтлүүд байдгийг түлэгхийн эмч онцлоод байна. Энэ бол анханасаа л санамсар болгоомжгүй, хайхрамжгүй гэдэг үндэс өвдсөн хойноо бол маш хэмжээний одоо өвчин зовлон авчиж, зарим тохиолдолд бол хүүхэд их хэмжээний талбай гүн төлөгдөх юм бол амьдсанч эрсдэлтэй гэмтэлчтэй хүлэгдэж байна. Түлэгдэлтээс би бол хор уршиг нь соривтой үлдэх, гоо сайхнараа хохирох, өсөлт хөгжилтөд сөрөг нөлөөлөх талтай. Учир нь нуруу ууц нь гүн төлөгдсөн бол таталт өгч бүхтэр болох аюултай байдаг байна. Бүр цаашлаад хүүхэд шарах соривноосоо болж үеийнхнээсээ ичих, улмаар бүрэг, өөртөө итгэлгүй болох эрсдлийг дагуулж байна. За ихэвчлэн 0-3 насны хүүхдүүд түлэгдэлтийн бэртэлд ихээр өртдөг учраас эцэг эхчүүд бол байнгын асарга хамгаалалтанд авах шаардлагатай байгаа юм. Хэрвээ гэмтэж бэртээд түлэгдсэн тохиолдолд тухайн хүүхэд одоо эрүүл мэнд гоо сайхнараа хохирохоос гадна одоо эцэг эхчүүдийн хайхрамжгүй байдлаас үүдсэн энэхүү үйлдэл нь бүр цаашлаад хүүхдийн ирээдүйд нөлөөлдөг байна. Өөрөөр хэлбэл одоо тухайн хүүхэд бүрэг ичимтгий болох, дээрэс нь үе тэнгийнхнээсээ ичих зэрэг сөрөг дагуурыг дагуулдаг байна. Түлхэхийн гэмтлийг эмнэлэгт хэвтэн эмчилүүлсний дараа ган байрах эмчилгээ хийдэг. Энэ нь нар сайлах зэрэг гадны нөлөөллөөс тусгаарлах харах хэмжээ юм а. Хэрвээ нарны хурц туяанд түлэгдсэн хэсгийг ил байлгавал бэртэл хүндрэх эрсдэлтэй онцлоод байна. Түлэгдэлч нь өөрөө тэгээд идэгсэн гэсэн сорив үлддэг. А энэ сорив бол хаа нугаас хамаарат одоо хүний сэтгэл зүгээс хамаарат тухайн түлэгдлээр үүссэн соривтой хүүхэд бол бас ичэд зоох олны дунд орхос одоо имих жожиг болох тий. А эсвэл бүр хар хул одоо бусдынхаа сонир ичээ дахиад суулцах тохиолдол зөндөө идэг нь штэ. Жишээлбэл ингээ гар нь ингээд багдад төлөгцсөн хөхт хуруунууд наалд идсэн байхад бол энэ хуруугаа байнга нуухаас л өргөхгүй болж лөө. Энэ төрлийн мэсрэлийг бол манай имих хийж байгаа. Ийхүү хүнд буюу гүн гэмтсэн тохиолдолд түлэгхийн төвөөс согог заслын мис ажилбарыг хийдэг байна. Алстаа хүүхдийн ирээдүйд ийхүү сөргөөр нөлөөлөх учраас бага наснд нь эцэг эхийн байнгын асаргаанд байлгах нь чухал байгааг онцлоод байна. Түлэгхийн мис